Монголын хамгийн анхны prank show эхлэхэд бэлэн болоод байна. Та үзэхэд бэлэн үү? Эхлэе. За юу цаанда эрхэм хүндэт үзэгчтэй ингээ манай prank show эхлэхэд бэлэн болоод байна. За дахин манай prank show дээр финалистаар ирсэн Адиахта баярлалаа. Баярлалаа, баярлалаа, баярлалаа. Өмнөх дугаарт нэг дугаарт орсон. Тэгээд дараагийн дахиж нэг ороод тэр хүмүүсийн яаж байгааг үзмээр санагдав. Би дотор ингэ шар малтаад байгаа байхгүй. Дудаасаа. Дуудаасаа яваад ч ян дүү дуудлаа. Тэгээ үзье. Үзсгээ өнөөдрийн дугаар дахин орсон гэж бодож байна. Мэдгүй шүү дээ. Би яаж мэдгий бэ? Ингээл таныг prank-тал эхлэн шүү дээ. Тийм шүү дээ. Та юу ч гэсэн танилцуулах гээд нэг үзэхүү хийж байсан хамаагүй. За өнөөдрийн дугаар болохоор манай отон цэцэг манай оролцсон байгаа. Жудогийн. Жудог дэлхийн хүн шүү дээ. Тэр. Дэлхийн хүн мэднэ үстэй тий. Мэднэ, мэднэ, мэднэ. За мөн Цогтоотор маань Дахиад дэлхийн хүн. за оролцсон байгаа. Ингээд Гоё. энэ хоёрын дугаарыг бүгдээрээ үзцгээе. Сайн уу? Сайн уу? Фрэнк шоуны урилгыг аван хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Зүгээр дээ. Ойрын сонин хачин юу байна да? За ер нь ажиллая гээл. Таны урд гурван хайрцаг байгаа. Хайрцаг тус бүр 5 сая, 10 сая төгрөгийн бооцоо байх ба үлдсэн ганц хайрцаг нь хоосон юм. Гэхдээ хайрцаг болгон өөр өөрийн гэсэн даалгавартай. Та аль нэгийг сонгон сонгосон бооцооныхоо төлөө тухайн даалгаврыг биелүүлэх юм. Та бэлэн үү? Билээ. За отгоо бол бас л мундаг тамирчин шүү дээ. Амар, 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 амар. За ер нь Казахстан улс руу легионер тамирчнаар явсан Монголын анхны тамирчин. Тэгээ Казахстан улсын түүхэн дэх одоо хамгийн анхны олимпийн гүрэл медалийг авчирч өгсөн тамирчин. Казахстан улсын бүр түүхэнд хамгийн анхных юм уу? Хамгийн анхны Йоо, би яа. гүрэл медалийг авчирч өгсөн. Монгол хүн тэнтэй очиод Тэ ёо, аман үе арцчлаа. гоё байгааз. За тэгээд манай отгооч бас дэлхийн хошоо хүрэл медальтай. 2016 онд дэлхийн шилдэг жудоочноор шалгарсан гайхалтай тамирчин. Дэлхий те. Дэлхийн хүн шүү дээ. Ёо. Тэгэл дахиад би арцаа. Ямар гоё юм. Гайхалтай тамирчин шүү манай отгоо. За харж марж болохгүй юу? Ха. За хоосны сонгочвол бас хоосон хүн франктэн тий. За зүүн талаараа барилдсан юм чи. Зүүн талын хайрцгийг сонгочт юм уу? Мөнгө нь альчиж. Хоосон ийм. Мөнгө нь альчиж. Мөнгө хайгаад байгаа шүү. Мөнгө хаана нэг. Хоосон гоо сонглоо. Манай отгоо бол ялч хөөрхөн шүү. За даалгаврыг бүгдээрээ хамтдаа үзцгээе. За тий. Вау. За яг мөнгөгүй ч гэсэн хөөрхөн гинэ. Даалгавар 1. Та хүссэн нэг хүнээ сонгон Фрэнк даалгаврыг биелүүлнэ. Даалгавар 2. Тухайн сонгосон хүнээрээ дугтуун дотор байх үгийг 10 удаа хэлүүлнэ. Та итгэлтэй байна уу? Тэ. Фрэнк дэх хүнээрээ хэнийг сонгох вэ? За, Фрэнк төхөн би ч одоо нөхрөө сонгохоор ч явахтай өдөр болгон Фрэнктүүлт юм чи одоо. За, Цогтбаатар дүүгээ сонгочт юм уу? Танд амжилт хүсье. За, баярлалаа. За, миний даалгавар болохоор одоо өөрийгөө энд ажиллаж байгаа гэж одоо цогоод хэлж одоо итгүүлэх байгаа. Ямар ч байсан одоо өөрийнхөө хэмжээнд итгүүлэх хэрэл одоо ярина. Даалгаварт маань болохоор одоо цогог хөөрхөн гэдэг үгийг 10 удаа хэлүүлэх шаардлагатай байгаа. За энд ажиллаж байгаа гэхэд бол нэлээ итгэхгүй л ах. Тэ одоо ерөнхийдөө нөгөө баян холбоотой байдаг учраас хаана юу хийж байгааг бас сайн мэддэг учраас энд ажиллах хэрэг их сайн итгэж өгөхгүй байх. Тэгэхээр аль болох итгүүлэх талаас нь цогоод үгдийг одоо ярилцсан да. Би ч бас нэлээ мац шүү ер нь дүүнрээ явуулна хамт олон дотроос нэлээ одоо шогч гэдгээр бас алдартай аа. Тэгээ ерөнхийдөө бас гайг баха. Фрэнк бах гэж бодож байна. За бэлнэ үү? Чеклэрээ. За. За нэгдүгээр камер бэлнэ үү? За хоёрдугаар камер, гуравдугаар камер, дөрөв офшор камер. За анхаар. За Купер одоо эрэг явцсан те. За CCTV. За балраа жүжигчд бүгдээрээ бэлнэ үү? Бүгд бэлнэ үү? Цогтоо орж ирж шүү. Оо, за юу вэ? Юу гэж өгч? Юу ихтэй? Байж л штэ. Яасан юу болсон? Үгүй ээ, их чинь нэг ойрхон гэлс гарах ажиллах чинь. Чин чинь нэг төр зөксөтгч. Шүү тулгаж чи те. Толгож байна те. Яг Игч хүний араанг байна шүү. аранг гаргаж ирсэн шүү. За чи. Үгүй ээ, үгүй. Их чинь энэ чинь нэгтлээ хийгээд байгаа байхгүй юу? Тэгээ хажуугаар нь чи амралтын өдрөөр кассан дээр суугаад байгаа. Би яаж? За, чи завтай л байгаа хэвээр маялаад байгаа. Би одоо тийм юм яаж? За тэг ихнэр чинь жирэмсэн бахар чи яад өрөөг өгөх юм ээ тийм маялаад байгаа штэ. Би энэ чинь хичүү шүү. Зүгээр энэ чи манай нэг хоёр ажилтан байгаа. Энэ чи нэг буйнагч би түр гарчаад ирээ. Та энэ залуу туслаад бай. Манай дүү байгаа. Зүгээр чи зогс чи эндээс хүмүүс орж ирэхээр нь кассан дээр юм хичээл тэгээд мэдхгүй юм байвал асуугаад Эхний орж ирэх жүжигчин бэлэн биз дээ. Эхний орж ирэх жүжигчин бэлнэ үү? 11:50 удахгүй 30 40 гээл ороод ирнэ. Шаар сайн сайхан хөл мөлчин гайгүй. Байж л шүү дээ. За зэ зэ. Тоглоод байгаа юм. Үгүй ээ, үгүй юу гэж тоглож тийм тав. Тоглох цаа хаана юм. Тэг хүмүүс орж ирэх юм бол юу ягараа. Сайн байна уу та маа гэдэг. Чамаа зогсчулаас гоё юм шүү хүмүүс. Баялж. За сүртэй штэ яа тийм. Яаж? Яа тийм. Яаж та Өө гэлээ гэж штэ. За чи яаж байгаа ажилгүй гэж маялаад байгаа юм. Тэг сүртэй 30 40 минут штэ. Яа 30 40 минутанд арайч төрчихгүй хэлдэг штэ. Тэрээс юм. За маялдаг болчих. Яад үлдсэн. Яад үлдсэн их юм. Яаж харин ууцаг байсан гинт ууцны юм ярих чи. Юу ч юм. Тэгэл ирээл уулзъя л та. Яа. Хичгээс гарчаад ирье. Энэ ойрхон ажилтай. Манай нэг хүүхдийн урталт юу байгаад байгаа. Эмнэлэгт шүү дээ. ирсэн байна багшаа гэж. Тэгэл болгосон ш. За тэгээд нэг өдөр хүмүүст үйлчилж штэ. Энэ урд манай нэг хүүхд Яаж тийм. Гүй өдөр ишээ. 30 40 минут гэдэг чинь. Энэ урталт манай нэг хүүхдээр эмнэлэгт ирсэн багшаа энэ чи эмнэлэгт үзүүлэх ирсэн байна. Та нэг хүрээд ирээч над руу саяар Би заа. очиж л дээ үлдээ шээ. Би очиж л дээ үлдээ шээ. За чи очиод яах юм? Би очиж отгоо гэж явуулсан юм а гэж хэлчихээ л дээ. За манлаад. Багш явуулсан гэж. Тэгээд яач? Чиний фэн уулна. За чи. Сүхбаатар ах шиг олно олно. За чи тэгэл яачха юу яах вэ? За чи өвчтөе хотын аргад орчихсон чи орж чадхааргүй болчлоо гэд. Тэгээ багш нь одоо очлоо гэлцэн. Тэгээд Үлээ Оо, ямар юм. би очиж. за отгоогчхон шавд амжилтсаа. Тэгээд хичээгээрээ хөөрхөн шүү, хөөрхөн шүү гэд нэг айтайхан шиг хэлээд имжлэг явуулах тий. Тэгээд нэг За. За отгоо гэж байгаа шавдны амьд яг өөр шүү. за өлегтэйхэн шиг олон удаа хөөрхөн мөрхөн гэлээ. Тэгж бүх шавнар нь өстө үнэхээр хөөрхөн хөөрхөн энэ төр гэд. За Чи бүр нэг отгоо шавнар бүгдний амьд яг өөр шүү. Бүгдээрээ өөр шүү. За эхнэр хүүхдээ Дөрөв орлоо. хөөрхөн байна уу? Ямар байна? Байж юм. Чамайг дөөрэй илч. Ил батчтай. Ямар юу нэ? Шүүхэн гарч ирсэн. Бэлтээс юм гарч ирэх хаа. За за хичингэлс явлаа. Одоо нөгөө чи үлээгээ да. Сайн сайхан юм байна. Юу авах вэ арай илээд штэ бэлтгэлээ илгээл ажлын өдрүүдээр хүүхдүүд бэлтгэл илгээл амралтын 2 хоног эн чи кассан дээр суугаал. Эртлэнгийн мэрэгчлэрээс ажиллаад ш давхар давхар аль алийг харчихгүй. Юу авах вэ тэгэл эх 7 хоногт бас нэг гадагшаа шалгалтанд явах гал. За за гэлс гарчаад ир. За Үлээ шүү дээ. Юу чи нөгөө нэг юу Уйнаач нөгөө хантаа зэлдүү хантаа цаана галээ. Оо за. Ой Би хийх юм байхгүй юм бол би. чи байхгүй зүгээр зогсчих. Хүмүүс орж ир гой зураг мөрөг авахулыг үл авахулаарай. Сайн уу, сайн байна уу мэн үү гэж чи сэвгээр өөрчлөлдөг юм чи. Сэвх яаж өөрчлөх юм чи бас маа. Гэсэн. Чин гэлсгүй чи дэрээ заа. Урагшаа утахгүй. Гүй ээ, чи сүртэй штэ. Хойш. Их чачаа. Юу юм яаж хийхгүй юм бэ? Үгүй хилээд хам байх чи одоо бичиг үс мэдсэн байгаа зү. За яах юм? Юу гэсэн юм? Энийг шууд энийг гадна. Яа тайлаж халууц штэ. Энэ дээр дэлгэцэн дээр бүхэн монголоор байгаа. За. Тэгээ чи уншаад унш бичээд тийм байгаа зү. Унш бичээд тийм байгаа зү. Уншин штэ бичиж чадахгүй штэ. За уншаад тэгээд нэг монголоор уншаад ойлгоснороо нэг товчон дээр нь дар заяа. Болохгүй бол ихчээлсэн. Очихгүй бол яах юм бэ? Зүгээрээ зүгээр. Тэгээд их чин цалингаасаа л асуудал шүү. Өөр яадаг одоо. Амар амар. Юу яадаг юм бэ? Чи мөнгөтэй өнтэй нэг өдрийн цалин өгчнө. За баярлалаа. За буйнагч гарчаад ирээ. За бичтэй. Амжилт. Яагаад чи би одоо ингээд зогсож байгаа юм уу? Базуулж байгаа зү ер нь. Базуур бол базуур. Базуур нь бол амар болоо Амар юм бэ, зү. тэ. Тэ их Юу яа чинь их чинь 30 минут 40 минут л гараад ирнэ. Чи байж чи. 30 минутанд төрөхгүй. Төрөхгүй байгаа зү. Сотгоо сайн жүжиглэж байна те. Байна байна те. Байна. Ер нь бол жүжиглсээр бол ер нь бол нэг жүжигчдээс бол дутгааргүй Тэ. итгүүлчихээр шүү. Тийм байна. Наач бүр алхна. Одоо ингээд боях ингээд зогсож байгаа таныг ингээд зогс гэвэл та зогсно үстэй. Зогсон шүү дээ. Тэ? Э ха хурд ирээ гэдэг. Хүс гожол тэгэл. Яаж байгаа байхаас хурд ирээрээ гэл. Юу вэ гэлээ. Тэ? Одоо та намайг баз базуултаа би ч гэсэн бас ингээд зогсон доо. За тэгээ одоо нэвтрүүлгийн маань хамт олон маань бас олон олон сюрпризийг бэлдсэн байгаа. Яг хуучны дугаарууд шиг. Ер нь манай нэвтрүүлгийг үзэж байгаа зү. Үзэж байгаа үзэж байгаа. Өөрөө орсон юм чи тэгэл үзэн шүү дээ. За Франкуудыг үзэх үү? За үзцгээе. За Франкуудаа үзцгээе. За эхний жүжигч ороорой, эхний жүжигч ороорой. Байхгүй. Мэдгүй юм байна. Мэдгүй. Аа чи юу бэ? Шийдээ. Үнэштэй. Юу шийдээ? Өнцөр өгсөн. За чи. За. Хав зураг. За юу гэсэн юм? Яша чаа. Бэсгүй бисэн гэж. Мөргэн мөргэн яа гэж. Гоо хаа юу энэ яаж гэж. За. Чи яасан барихгүй гэж бодсон аа? Уутай маань. Уутай маань нэ чи хой. Чи маань зүр сав хараа. Юу ацуураад байна өө. Чи хөө. Хэв өө. Чи энэ шиг үстэй бэлдээ хот явчихсан мэт чи. Хэв өө. Уутай маань нэ хараад байна. Дүүнийг хараамааргүй шүү. Тойроо хөө. Хаана нэ чи. Хараад. Тэр байна. Хичээж. Энэ шүү тойр. Хөөш. Ямар чи энэ бацаа юусаа харж байгаагүй юу? Ямар зөв. Ямар зөв бацаа бэ? Чи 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 ямар шиг. Юусаа харж байгаагүй юу? Би нэг энэ энэ хавар ерөөсөө ингэ юу хулгай ингэ яваад байхгүй юм. Юусаа харж байгаагүй те. Хоёр гурван бацаа ингэ яваад. Би чамш чамтай. Нэг гурван дөрөв яваад харж шээ юусаа харж байгаагүй. Би энэ чи байдгүй. Нэг ууг нэг өөр байна гэж. Манай их чайрны төр яаж эхэлсэн. Чи энэ хэр вэ? Энэ 30 минут нэг үйл. Наа чи хаана аа вэ? Намайг Чи байж чи нэг нэг юу гэж бодсон. Нэг чи хатар. Чи мэд байна гэсэн. Ямар байхгүй ч юм. Би одоо энэ дараа. За залгаарай гэж. Би тэр нэг юм зэвчлээ. Чи нөгөө фашн авчих юм шүү. Биш. За биш биш биш. Чи байж чи. Биш. Наа нэг зааж өгөхгүй шүү чи. Тэг чин тагдаад болж тэр чи байж гараа чи гисч штэ. Би гэтээ байхгүй гэж магадгүй. Үгүй ээ чи байж би чи дугаар авсан. Би байна гэж байхгүй. Бэ чи байж би одоо цагдаад болж байгаа юм. За. Ороо баг болж. Яа. Эм би л тастай. Үгүй би хэн мисгүй тэр сайн мэдгүй. Мэдгүй шүү. Яг нь Наац. болж юу юм. Энэ дээр. За. Эндээс нэг гац. Ахгүй шүү. Ээ. Тэнд шүү дээ. Би мэдгүй шүү. Би энэ хаяа зогсож байна. Чи үгүй юу? Үгүй шүү дээ. А? Юу? Чи наа мэдгүй юм? Би чамайг мэдээд яа. Юунд хараад байгаа юм бэ? Та наа тэнцээ үсттэй угаасаа энэ би ингээд зээл мэл тавиал зүгээр байдаг шүү дээ. Энэ наа амтэн шүү дээ. Амтахгүй шүү дээ. За өшөө өшөө нэмээд өг өшөө нэмээд өг цогтойг уурлуулад өг. Би чи бас амьдраад удаагүй мэдгүй байна. Чи хаана үжирсэн юм? Тэг яараа наа тэндгүй. Би яхаа жаа. Аа? Тороод байгаа юм уу? Үгүй А? хамраагүй байна. Тэгээд би ганц ус өгчөд өглөө юу? А? Болдгоо болдгоо. Чи хараад ир тээ. Зүг зүг. Хөө зүгээр хараад ир тээ. Хараад ир тээ. Та зүйл ганц хавьяа шүү. Чи зүгээр ороо хашиг шүү. А яг үзэн бас тэ. зүгээр тэр хөө. Би чам чи гаалаа. Наа би ч би нэ зэт зүгт өгөх. Чам бацаа зөндөө одоо юм. Бэнг би алаа та. Срат тэр шиг давчууд байдаг. Тэгээд тэр чинь Дуусаа шүү дээ. хамгийн байрын солигдсон шүү дээ. Өдөө амар байлаа сая. Амар сушааттай хэлбэр үе. За жимсээ ихт цогтой дөрвөлсөн байх шүү. Тийш очиж. Би мэдгүй болохоор мэдгүй чадахгүй болохоор тийш. А шинээр ажиж дурсан юм уу? Яаж вэ? Айцсан уу? Ой. Биттэй. Яг чи зүгээр мүү? Ийм сонин хүмүүс битээ оруулж ирж байгаа чи. Би мэдгүй. Яа гэм хөвдөд байна уу? Чи зүгч өвдөд ам уу гидч өвдөд ам уу? Аль нь өвдөд ам бэ? Дөрөв болоогүй юу? Нэр өвдөд ам уу? Яг нь найхан дөрөв дуу явж амжихгүй юу? Чи талаа дөрөв дуу төгчж тгүү. Тэс дөрөв дуу төгчж тгүү. Яг ингээд хажууд хүн төрөл та одоо яана? Аа? Аа? Та ер нь их хөрж үдсэн үү? Амар асуудаг. Юу гэсэн чи үг. Чи үдсэн юм уу? Чамаас ийм үг гараад тах явах. Йоо, хөөе чи залуу гарч ирээд харж байгаа ч тгүү манай би газ дөрөв дуудаад нөхрийн дуудаж тгүү. Яаж Гөө авч харж ирээд тгүү хажууд нь. яаж Чи түшээ байж байгаа ч тгүү би газ дөрөв дуудаад тэгээд нөхрийн дуудаад тий. Тэгүү. Тийш суух уу? Тэгээ санал Яах ёстой вэ? салгаж тгүү шин. За тийш суучихгүй. Байж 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 л та. Байж л та. Оо ямар юм. Дана. Дана. Аа, дуудлага өгөх гэсэн. Төрөх гээд байгаа байхгүй юу? Жирэмсэн үү? Байж л та. Дана. Би яаж чи Аа, за за. За. Өшөө нэмээд өгдөөд өгье өвдөөд өгье. Яна яах вэ? Чи чамд мэддэг юм байхгүй юу? Манай найз төрөх гээд шүү дээ. Би нөгөө нэг төрж мөрж идэг байхгүй юу? Би бол мэдэхгүй наа. Нөхөр нь гэж хэлүүлээ, нөхөр нь гэж хэлүүлээ. Эмнэлэг ярина ингэнэ. Заавал нөгөө гэр бүлийн өмнө байж ич төрүүлдэг гэдэг байгаа байхгүй юу? Үгүй би нөгөө нэг нөхөр нь биш болохоор болохгүй. Чи тэгэхээр төрний эмчиг орж ирэхээр би нөхөр нь мөн гэд хэлээд өчтөх үү? Би яа. Хөөж. Чи зүгээр ингээд би энэ хүний нөхөр нь агаамаа гэж хэлчих. Ингэж өөрөө жимсийг хэлдэг юм шүү дээ. Үгүй үү? Үгүй чи зүгээр төрний эмч тэгэл хэлээд болоо шүү дээ тийх үү? Чи юу гэдэг юм бэ? Хэлж шүү дээ. Хэлж шүү дээ. Төрний эмч ороод ирэхээр би чамайг шууд нөхөр нь ял задлж шүү дээ заяа. За за. Би тэгвэл зогсож байгаа. Тэгээ чи нөхөр нь шүү за. Та нөхөр чи юм бэлээ. Зэ. А зэ. Цогтоогоор нуруунд массаж хийлгүүлээ. Нуруунд массаж хийлгүүлээ. Би төгөлдрөг хэлээрэй за. Яа чи нүдүүд байна уу? Чи нөгөө нуруунд дээр нь ингээд дараад нэг жоох ээлж мэлээд ингээд ингээд мэлээд ингээд ингээд чи тэг яах урд нь сууж Би байгаа. ингээ явдна. Чи одоо нөгөө эмч орж ирэхээр яг нөхөр нь юм шиг харагдчихвэл зүгээр байгаа даахгүй юу? Тэгэхээр чи яг ингээд нуруу муруу хэлээд чи тэхүү. Одоо ирэх байхаа Би бодохгүй. нуруунд дээр дарах зөв юм уу тэгээ. Зөв. Ингээд дараад дараад илээд ингээд доогуур нь доогуур нь Яг хойно очиж байгаа нуруунд нь массаж хийлгүүлээ. Яг хойно хойно очиж байгаа. хойноос нь яг ингээ хойноос нь аа яг тэгээд Тэгээ би гол нь нөгөө нэг эмчид чамааг нөхөр нь гэж хэлэхээр үнэмших гээд байна шүү дээ эмч тэгэхээр чанга чангаан дараад өчөлтөө ингээд одоо угаасаа ингээд өвдөд байгаа шүү дээ наа чинь чи тэгэхээр амар сайн чанга дараад өчтөх үү намайг бодвол арай хүчтэй бяртай юм чинь те тийм дахиад жоохон доошоо дахиад жоохон доошоо Дараад байна шүү дээ. Тэгэхээр чамааг ер нь хаана харлаа за чамааг хаана харсан ч яах вэ за дарчих яаж ингэ Би суулгач. Гой амсгаагаа аваа гаргаад амсгаагаа. Ой яана. Усан гараад штэ. Үгүй чи чамд мэддэг юм байхгүй Би мó? яаж мэдэх вэ? Үгүй би нөгөө төрж мөрж үзег болохоор ерөөсөө мэдэхгүй байгаа байхгүй да чи. Яана. За нээс дахиад газ нэмчүүгээ залгаатай заа юу. Чи хойно нилээд өччих дахиад дахиад сайн илээд өччих нуруугийн сайн массажлаа дараад өг. Дараад өг дараад өг. Яана төрөх гээд штэ. Тэг чамд өөр мэддэг юм байхгүй юу? Яана яах вэ? Байхгүй шүү дээ. Одоо энэ яах вэ? Эмнэлэгтээс дуудал. Та хамт орж исэн үү? Гүү гүү гүү. Би чи хамт орж исэн юм чинь. Айц үтсэн шүү дээ. Айц үтсэн юм билээ. Тэгээ нөгөө яг өвдөж байгаа үед нь яагаад ч өөрөө нөгөө өвдөлтийг авч чадахгүй болохоор яг эрэгтэй хүнд чи яг яг энэ хэцүү байдал тулгарч байгаа. Би яг яахаа мэдэхгүй. Яахан мэдгүй өмнөөс нь өвдөж чадахгүй юм чинь яг яах юм бэ? Яг л цогтоош гэл байдалд орж байгаа юм чинь. Би яах юм бэ? Инглээр төрчгөө тагаад юм шиг өстой. Амар Нуруу нуруу нэг хөрөж чадахгүй шүү. Төрчүүл яана. Би яах юм бэ? Үнэхээр хөлөрж ирэх үргээ. Би яг ингэжсэн болохоор цогтоог үнэхээр Өмнөөс ойлгож нь байна. өөрөө өлөрчсөн би бүр. Тэр яг хөлөрнө. Йоо. Энэ бол пранк. Амар те. За төрөний эмч бэлнэ үү? Төрөний эмч бэлнэ үү? Утгаа хувцас солисон уу? Утаа солисон байгаа. За. Билээ. За оруулъя. Чи ингээ гоё амсгаа гаргаад маргаад тайвшруулж та наа хүн. Ийм ч орж ирж байна. За дуудлага өгсөн. Аа тэгсэн. Ой. За ар гэрийн үнэн. Аль Нөхөр нь энд байна. А та нааш өрөөд ирэхгүй. А эмчээ та тийш арын өрөөнд нь орлоо үзчихэж. За, за За яаж танаас нэг хэдэм явж чадах нь уу? Явж чадах дагуулж нь уу? сууя. За. Тийш ороод энэ хүний олонтой газраас Өөрөө юу нөлөө? Нөхөр нь Нөхөр нөө? А за. Би нөхөр нь биш шүү дээ. Би нөхөр нь биш шүү дээ. би нөхөр нь мөн гэд хэлээд өчтөх үү? За хэлж шүү дээ. Мөн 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 нөхөр нь Шээ, наад хүмүүс чинь би энэ дүүрийн сэв зогс ихж байгаа орно. Сандраад байгаа юм. За зөв 50 бай 50 бай. За. Гоо даа болж За байгаа. овг нэр нь хэмлээ. Би нөхөр нь биш биш. Эхнэрийнхээ овг нэр хэлчих. Би мэдэхгүй шүү дээ. Би нэр энэ Үгүй яа. За зүгээр Чи найз чи чи сан. За сандраад байгаа юм чи өөрөө юу нөлөө? Би найз нь ахгүй би. Овг нэрийг мэдэх үү? Давс сүрэнгийн оюун зул. За. Энэ нөхөр нь мөн зүгээр сандраад компьютер нүрхэн ажил дээр ирсэн суужсэн байхгүй юу? За нас нь 27 настай. 27. Миний найз битээ сандраад л За битээ сандраад за. Би энэ сэв дээр зогсож байгаа байхгүй юу? Битээ сандар за. За. Эргэс тэр. Эргэс тийм сайн мэдэхгүй байна. За. Чи яагаад байгаа юм бэ? Би яаж Нэмэгтэй мань базлаад хэр удаж байна? Чи энэ базлаад сая 10 минутын өмнөөс л ер нь За 10 минут дууссан тий. За хэдэн 7 хоногтой вэ? 37 гарч байгаа. За. За эндээ хүлээж байгаарай. Би орж бас үзэж байгаарай дээрээ за. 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 Чи ямар сүртэй юм бэ? Сая би чамайг тэгчихгээ хэлээ. Зү чи өөрөө тгээгээ эцтэй. Энэ нөхөр нь асуу дараа нь нөхөр нь надад асуу. Яавал ичтэй чамайг. Би мэдэхгүй шүү. Сүртэй шүү дээ. Тэгсэн тагдаад дуудчихлаа. Шгүй. Чамаа чи бас гэрч болно ш. За жүжигчдээ анхаараарай. Цогтойг нааш нь гаргаж ирээ. Илүү хүнд байдалд оруулъя. Гой. Гой. Залуу, наашаа гараад ирчих үү? Гараад ирчих. Одоо эмч угаасаа буцаад гарч ирээ асуун. Чи тэгэхээр яг саяных шиг битээ тэгээрэй тэхүү. Би болохгүй. Чи зүгээр би ингээ мөн гэж надад хэлээд өчөө төө тэхүү гойч штэ. Тэхүү. Үгүй энэ нөгөө нэг манай найз Туркөө орсон энэ нөхөр нь ахгүй юу? Нөхөр нь ахгүй юу те? Энэ их чи нөхөр нь. Тэгээ сая ингээ ихнэрээ Туркөө цууцсан жирэмсэн охин. Тийм ээ тийм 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 тийм. Чи нөхөр нь байсан юм уу? Биш шүү дээ. Юу яриад байгаа. Чи нөхрөн штэ юу яриад байгаа юм бэ? Туркөө амь өвдөд байгаа хгүй юу да? Тэгвэл чи ороо Чи энэ чи хүн Туркөөд амь насны юм ярьж байхад чи ямар сони юм бэ? Очоод яа гар хүлээн бариад нөхрийг нь орлоо чи оролтоо. Би яаж яах? Орчих юм уу? Орчооч тэ тэгвэл эмч бүр үнэмшин штэ орчих уу? Орчгоо орч. Би зүгээр нөхөр нь мөнгө яаж яах ч вэ? Чамаас өөр энэ эрэгтэй хүн. Янз бүрийн болоод байвал арын би дачи заа юу чи орч. Анхных нөхөр юм уу? Тий анхны анх удаа болоод жоохон сандраад байгаа хгүй да. Би хаашаа Орж штэ ороод гар Чи битгий сандраад байна. Чи орооч чи. Яарай. Ороод гоо юм чинь гар юм бэл. Яна. Яг уу. За. За манай төрөх их маань самны амсар 9 уруу нэгдсэн байна. Би мэдэхгүй шүү нэр мэсэн. За 9 уруу нэгдсэн байна. За энд нь төрөхөөс өөр арга алга эмнэлэг дээр очиж төрж амжихгүй байна. За тэгэхээр одоо биднэрт нэн шаардлагатай хэрэгтэй юмнууд байна. Та гэс туглуулад өгчих үү? Ноот ноотын салбит ноотын цаас эднэр тий. Ноотын салбит гэхлээр аль болох үнэргүй шүү за. Яарай. Ноотын салбит гэжтэй. Ноотын салбит. Аа за. Нааша хэлчих. За тэгээ ноотын цаас. Ноотын цаас аваарай. За тэгээ хайч байна уу? Юу анхны зүрх гэсэн те. Тэгээ анхных анхны хайч аваарай. Би тэр тэр хараа тэр юу гэдэг. Энэ хоёр хүүхний хавсарч гот. За за гэс хурдл залуу. Чи жоохон гялцчих үү? За тийшээ. Туркөөд За. За тэгээ гадны хүн амьтад орох та юу үнэ лээ? Аа гадны хүн амьтад орохгүй тэр цонхоо агаар оруулж болохгүй шүү заа юу. Чи тэгээд юу хөө нөхөө. Анхны анхны. Одоо юу асуусан? Хөөе. Найзаа. Найзаа чи нааша зогсож та чи яагаад тийшээ цутаад байгаа юм бэ? Чи ороод ингээ нөхрийн нодлоо гар хүлээн ингээ бариад ингээ ингээ хойлоо. Болохгүй хаа гэж. Арай болохгүй хаа. Тэр арай болохгүй хаа тий. Чи юу төл Тийм шүү хүн дээ. барьж байгаа юм уу? Нөхөр чи авч байгаа юм уу? Би яаж их чи төрж байгаа юм уу? Хүн барьж барилж лээсэн үү? Хүн барьж барилж лээсэн үү? Хүн төрж юм. Тийм байна. Төрөх чи юм гэхдээ бас л момент адилхан үстэй сандардаг. Манай манай найз. За энэ бол тэгээд бас цогтоод маань бол бас айгүй туршлага болж байгаа л да. Тийм шүү дээ өөрхий. Тэ? Ер нь Тэгээ одоо яг тэгээд тэр эмнэлэг рүү явах цогтоо. орж чадахгүй л дээ. Юу яаж тэгээд памперс мамперс Тий. нойлын цаас хайж аваад ороод тэгээд алуулна. Тийм шүү дээ. Йоо анхны анхных өмнөх хоёр зүгээр идэв. За чи сайхан 50 Би нэг гоё 50 50 Чи сандрахаар яг ингэж идэв юм те. Үгүй манай нөхөр бас тэгчихсэн. Би биш биш. Зүгээр за. Зүгээр ингэ сандардаг гэж шүү дээ, тий? 50 50 50. Өшөө нэмээд уйлаад цогтоог итгүүлээ уйлаарай уйлаарай. Манай чи амар сэтгэлгүй агаадах юм чи эмч гарч ирэхээр зүгээр би мөн гэж хэлээд өгч та юу. Тий. Чи амар амар юутай юм. Чи наамж ингэ төрөх гэж байгаа янз бүр очиж яах юм чи имлэг төрөн. Чи ямар муу сэтгэлгүй юм бэ чи? Хам болсон бас үгүй мэдгүй. Харин Чи ямар чи ингэ муу зүгээр би тийм юм юм төрөхгүй юм биш үү? Та ч төрөхгүй. Чи ингэ үгүй ингэ ийм газар дөргөөд штэ чи ингэ жоохон санаа зовчих болдгүй юм уу ингэ хамт. Йоо. Йоо. Йоо, би бүр толгой ирээд байгаа байхгүй. Йоо. Би ерөөсөө ингэ Йоо, наад чи хийшээ зогсчих тгөө. Йоо. Чи бас яах вэ? Чи За мэд мэд Би ингээд нэг хүний чинь ингээ аваа гараад ирсэн. Чи ингээд гойж надад би ч юм уу. Чи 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 тэгээ ингээд миний үгэнд л харчихгүй чи тэгэхгүй. Ингээ манай найз эмзэг төрч чадахгүй ингээ энэ чи төрөх гээд болохоор би айгаад байгаа шүү дээ. Чи зүгээр ингээд аавн дээр хэлчихдэг гойж тэгээ одоо ингээд Идэ юу юу ийгээд байгаа юм бэ? Бүр төөрсөн юм өөр. Үнэхээр шуу эргэж толгой дээр. Би би мөн байна чи. За шоом өгье. 3 2 1. За бүр баярлалаа бүр цогтоог бүр баярлалаа хамтдаа баярлцгаая те. Чи нэг баярлалаа. Зөндөл баярлалаа. Зөндөл баярлалаа шүү заяа. Баярлалаа. Чи чи доор нэрийг өгүүлээ. Чи нэрийг чи гоё. Өтсөн шүү. Чи аав чи өчнө. Чи нэрийг нэрийг чи гоё бацта чи гоё надад харж байгаа нэг гоё. Нэмээ сараа. Юу чи гоё ингээд хэн байвал гоё юм чиний ганц зэрэг чи гоё ингээд баярлалаа. Баярлалаа. Гүг чи юмд гарч ирэх чамайг чи гоё баярлалаа нэмэлтээ ингээд чи би чиний хүүхд төржөөд байна ойлгож байна чиний хүүхд төржөөд байна. Гоё баярлалаа өг. Баярлалаа өг. Инээж чичгүй гуйжтэй. Чи ядаж баярын талаас надаас ингээ эмч гарч ирэхээр ингээд байж чадахгүй гуйж гуйж ингээд баярлаад ингээд торгоод чи энэ чи гарч ирэх амар гоё баярлаа шүү дээ. Энэ чи одоо чамайг аав гэж бодож байгаа шүү дээ. Баярлалаа. Нэрийг Заяа би чамд амар гоё итгэж байгаа шүү заяа. Чи өстой гоё залуу заяа. Чи амар кул биш үү заяа. Үнэтэй юм чи. За баяр хүргэе. 3 2 2 хүүтэй боллоо. За би аав биш. За битээ сандраа те. Энэ аав нь бишээ аав нь. Аав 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 аав. За энийг нэгэд гарын үсгээр зурчих. Зур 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 энэ гоё. За хүүтэй болсон. Баяр хүргэе. Зур энэ гоё. За хүүтэй болсон. Баяр хүргэе. Зур энэ гоё. За хүүтэй болсон. Баяр хүргэе. За яасан? Ямар амар юм бэ? Юу болоод вэ? Сан дэрсэн үү? Гайхаад шүү дээ. Яасан? Эмнэлэг очиод ирэхээр нь яасан? Юу вэ? Юмс гайх. Энэ бүгд наа боож авсан бол аа. Би боолгох хэрэгтэй гэж. Сая чи Яа. хүний бас гайхаад биш үү? Би аав нь биш. Би Одоо Аав нь бишгээ бүрийг гэлээ шүү. Одоо төрчих жаас тий. За бүгд амжилттай пранк дуслаа. Баяр хүргэе. Хүлзэн шүү дээ. Ингээл төрхөндөө. Хамаг хүлзэн. Би бараг тэлтэлчлээ. Одоо ихнэр харуулчихсан. Одоо одоо баг их орчин өстэй. Их чигээ дуудаарай. Их чинь Нэр одоо манарч шүү дээ. их чинь энд кассан дээр суугаад тэгээд оройдоо төрөнд ажиллаж байгаа. Их чигээ дуудахгүй. Үсээ үдэ яг ингээд нэг ажиллах юм. Их чиг би гэхдээ Йой. их чиг би харин зүгээр. Яа яаж байгаа бол гэж бодоод бүр Бар салгачлаа. Яагаад юм бэ гэж бодоод. Яагаад? Тэн байна. Яасан? Нэрээ ардаас ч мисэж байгаа. Юу ч ярихгүй болохоор. Уйнарч яасан юм? Нүсүү дараагийнхаа хүнд бол бичээ мэрээгээ хэлсэн байсан. За одоо тайвшир тайвшир. Тэгээс уйлсан юм уу? Би чамд уйлж өгөх. Дахиад бац. Сая анзаарахгүй. Хүү юм тэр андарах мөн. Энэ залуу намайг хүү хай гээл хүү хай ингээ аа болоо. Яа чамайг харцгаар наагур цаагаар гүйлэл. Энэ залуу За баяр хүргэе. За ямар вэ? Юугээл юугээл чадгаар нь пранк чадаа. Бусдын чадахгүй болохоор За ер нь өстой эвгүй байна. Яг иймэрхүү юм дээр ажиллаад нэг иймэрхүү ер нь нэг иймэрхүү юм болоод байдаг л та. Си юм иймгээр харахаар нэг согтуу хүн болчих хүн амьтаа орж ирсэн. Тэгээд яг иймтэй өөрөө тулгарх юм бол бас эвгүй байна. Эвгүй эвгүй. Гэхдээ яг гоо эхлээд орж ирээд гайхсан л та. Тэгээд клубийнхаа хажуугаар нэг ийм менежер хийж байгаа нэг тэр ихээр жоохон итгэмээр айцсан. Аа тэрнээс ер нь бол зариагүй байлгүй дээ гэл гэж л бодсон л да. За миний хувьд ерөнхийдөө гайгүй. Нэг цогтойг ерөнхийдөө бол ямарсан дуудаад авчирсан, оролцоосон. Тэгээд цогоо маань л нилээ паникд ороод сандраад гарсан чи хөөс мөс нь бүр гойчсон. Юу вэ л гэлж тийм бол хэцүү юм байна гэл. Айгу сандарцал байж юм толгой молгоо өвдөөд мөвдөөд гэд баг эрхлээд штэ. Үгүй ямар ч хоёр төрний хувцастай хоёр хүн орж ирж явах шиг байсан. Тэгэл тэр нөгөө нэг хүүхэн аав барьсан байжсэн. Тэгсэн чинь л хажуугаар нэг хүн жижигхэн хүн явахаар нь юу лээ гээл тэгсэн чинь нөгөө нэг залуу алив чи нааш нааш гээл тэгэл дагуулад явсан. Тэгэл нэг анзаараагүй шүү дээ. Гэхдээ них айхтар бол яг ингэж франктахгүй тэгээ ер нь ганц нэг тоглоомоор би нөгөө явуулаад нэг ганц нэг нөгөө өмнө нөгөө цуг бэлтгэл хийгээл өдөө гадаа бэлтгэл гарцсан байхдаа тэмцээнд явж байхдаа ч гэдэг юм уу би нөгөө явуулаад нэг чаддаг ч юм уу нэг жоохон жоохон дөнгөөл гэдгээс биш яг ингэж бол айхтар франктж байгаагүй. А хөөхөн гээд нэг баахан яриулаадсан. Хөөхөн үү мөөрхөн үү хөөхөн хүүхдүүд маань хөөхөн мөөрхөн гэдэг хань гайхаадсан чи тэр нь ер нь өөрийнх нь даалгавар байсан юм лээ. Би одоо яагаад ийм яриад байгаа юм бол доо гэж тань. Ойлгохтойгоо шиг олон удаа хөөхөн мөөхөн гэлэгдэж бүх шамдрын өстө үнэхээр хөөхөн хөөхөн энэ За шиг бүр нэг шамир бүгдний амжилт за хөөхөн шүү. Бүгдээрээ хөөхөн шүү. Нэг 4 5 болвол л гэж бодлоо. Нэг эхлээ бичижсэн бичлэг мичлэг хийж ийсэн аа нэг 3 4 гээл тоолж ийсэн аа сүүлд нь за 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 ямар ч нэг хэд хэлүүлээ тэгээл хүүхд мөхтийн нүртэл асуугаал. Найз нь гээд нэг хүүхэн байсан. Тэр чинь өстой бас амар сандрахсан. Тэгээд тэрэнд нь бүр сүулдэ чи одоо найз нь болоод жоохон өөрөө яа хажуурэж. Тэгээд тэр нэг ихч байсан. Ихч бас өстой амар тэлтрүүсэн. Алив чи тийм аваад ир, ийм аваад ир. Тэр өстой амар хэцээсэн юм. Чи юу төлбөр хүн барьж байгаа юм уу? Тэгэхээр чи шааж байгаа юм. Би яаж их чи зурж байгаа юм уу? Хүн барьж барьж байсан. Тийм байна. Төрөх чи юм. Гэтэ бас л момент адилхан үстэй санаад. Манай манай найз. Гүйгүнтлээ уйлал явчихаар л за нэг ийм л юм болдог бах та гэл. Ер нь нөгөө нэг кино минон дээрээс л яг хүүхдийн нөгөө нэг төрж байгаа мөрж байгаа л сонсогдсон шүү дээ. Тэгээд нэг иймэрхүү юм болох бах та л гэл. Тэгэл би шиг ингээ гаагаа нэг ингээ харсан чи юу ч байхгүй болохоор энд юу болоод байна вэ гэж. Ястай аа утгаар нь Би пранк. айгу сэтгэл ханамж дутуу байна. Тийм би нэг Уйлаасаа гэд. Уйлаад энэ хаалга яг уйлах гэдэг л шүү дээ. гараад яваасаа гэж бодсон чинь. Харин нэг хүн энд ойрлоод ирсэн. Тэгэхээр би одоо чинь цогоо юу гэж бодод. Уйлж би нэг данжгаад нэг ханик өстэй жинхэнэ Франктнаа гэж. пранктнаа өөрийн аргаар Hello видео салон болон Eden компани гарын бэлэг. Оо за. Баярлалаа. Баярлалаа. Бэлэг аваад би ч бэлэг аваад л Одоо хүн пранкчээд ингээд пранктсан бэлэг аваад иж болох юм. Би ер нь авах юм шиг хоёулыг энэ. Амар энэ үү? Амар энэ үү? Авмаар энэ пранкч байгаа авмаар энэ гэж. За. Чам Франкт бол их чинь хайнаа нь явах ихээр шагнаа. Аа. Чигээ Франкт чадвал. За. Йоо, бүр хамаг хөсгөчлээ. Тэгээд хажуунаас Тэгээ одоо яг яг ийм тохиолдолд тэгэл ингээл мэнийг хэлэх цаа гэл байхаас өөр яах юм бэ те? Яг л одоо яг ингэ цогтон шиг л байж эхлэх. Яг тэгээ те. Үгүй гэж хэлж чадахгүй чинь хүний амь яригдчихэж байгаа юм чи те. Тэгээд яг хажуунаас нь манай жүжигчд ингэ бүр нэмчих юм аа бүр ингэ бүр Баярлалаа. За би баярлалаа гэдэг юм шүү. Энийг ч өөргөөс энийг Нэг юм. Чи аавна гэж хэлээд гэдэг өөр. За би аавна гэх. Гэтэ ингээд нэвтрүүлэг үзээд хөлс мөс оож бас сони те. Сонин байгаас те. Яг ингээд шууд орч те. Орно орно орно. Энэ чинь л одоо манай нэвтрүүлгийн гол үндсэн шүү дээ бүрхэн юм. Йоо, за дахиж энд орохгүй. Юу мөөжл намайг дандаа чичээдэг хүн дээ. Пон суртлаа. Пон суртлаа. Практик мөөжл Бодчихъя. те те. За ингээд нэвтрүүлэгт маань ирсэнд баярлалаа хаа. Зүгээр. Баярлалаа түмэн. Окей. Ажил төсөө гоё юм гоё юм. Дараа дараагийн дугаарыг амар үзнэ. Дараа дараагийн дугаараар уулзлаа баярлалаа. Баярлалаа. Пранк шоу.